Pursuit of Jade Drum энэ оны 3 дугаар сард нээлттэй хийсэн даруйдал Netflix-ийн шилдэг арга багцныг мэдхүү. Гол дүрийн эрэгтэй жүжигчнийг хараад хүлээгээрээ энэ чинь хинбэ гэж гайхсан байж магадгүй. Тими би ч басаг адилхан гайхсан. Энэ жил хүн бүр л энэ залуугийн талаар шугаж байна. Үнийг хэлгээд түүний өнөөдрийн амжилтанд хүрсэн төг таны төсөөлснөс сонирхолтой. Учир нь Жан Ленхо анханасаа кино зураг авалтын талбай дээр байсан хүн биш. Тэр ямар нэгэн нэр хүндтэй урлагийн сургууль жүжигчний мэргэжлэр сураагүй. Бүр 2016 онд Нэнжин хотын цахилгааны инженерийн ангид сууж байхдаа хизээ нэгэн цагт хин нэгний дуртай жүжигчин болно гэж өчөөхөн төлөвлөөгүй байжээ. Тэгвэл яаж өнөөдөр хятад цуврал сонирхогчдын хүсэмжит залуу болов. Түүний энэ төг хүнхээр итгэмээргүй. Тэр хэдхэн жилийн өмнө цахилгааны инженер болохоор суралцж байсан оюутан шүү дээ. Жан Ленхогийн жинхэнэ нэр нь Жан Жэвэй. Тэр 1997 оны 12 дугаар сарын 30-нд Хятадын Янсун мужийн Ууши хотод төрсөн. Ууши бол Хятадын зүүн зүгт орших Шанхайтай харилцаа байдаг томоохон хот. Тэр баг сургууль суралцж байхдаа хичээлдээ маш сайн. Ялангуяа тоо болон шинжлэх ухааны чиглэл сонирхолтой байсан гэдэг. Энгийн амьдралтай энгийн нэгэн залуу их сургууль цахилгааны инженерээр суралцж байв. Жүжигчний ямар ч туршлагагүй, салбарын танилт талгүй. Юу ч байхгүй. Гэтэл тэрээр нэг өдөр санамсаргүй байдлаар нэгэн авьяас хаагч агенттай таржээ. Тэр агент Жан Ленход бусдад тэр бүр байдаггүй нэг зүйл байгааг олж харсан байна. Тэр бол тайлбарлагад хэцүүж хараад л мэдрэгддэг од болох төрөлхийн зан чанар байлаа. Ингээд тэр ганцхан санамсаргүй уулзалт Жан Ленхогийн амьдралыг оронгоор нь эргүүлжээ. Тэр 188 см өндөр, камерны өмнө хүмүүсийг өөртөө татах төрөлхийн хүчтэй бөгөөд олон жилийн турш бэлтгэгдсэн жүжигчид хүртэл хүсгээр дэлгэцийн оролцоотой нэгэн байв. Харин инженерийн ангийн оюутан байхдаа эзэмшсэн Сахилга бат тууштай байдлаар жүжигчний ажилдаа шууд авчирсан. Үнийг хэлгээд цахилгааны инженерийн салбарын хувьд бол томоохон гарц. Харин бидний хувьд асар том олц байлаа. Тэрээр 2020 онд Madden Holmes түүхэн драмын гол дүрээр жүжигчний гараагаа эхлүүлсэн. Жижиг туслах дүрээс эхэлсэнгүй шууд л гол дүр. Албан ёсны жүжигчний сургалтгүй хүн хэр сайн тоглож чадах бол гэж хүмүүс сонирхож байсан ч тэр өөрийгөө хангалттай харуулж чадсан. Тэр жилдээ Sparkle Love Dram гарч орчин үеийн романтик дүрийг ч гайхалтай сайн бүтээж чадна гэдгээ баталсан. 2021 онд Flourish in Time болон Eternal Fate зэрэг бүтээлүүдэд тоглосон. Эдгээр нь харьцангуй жижиг бүтээлүүд байв. Гэхдээ бүгд түүнийг илүү том зүйл рүү хөтөлж байлаа. Түүний энэ үеийн нэг зүйл надад үнэхээр таалагддаг. Тэр бүтээлүүдийн хооронд алга болоогүй. Удаан завсарласангүй, хил ам шуугаан тарсангүй. Зүгээр л чимээгүйхэн хөдөлмөрлөж шин дүрээрээ улам сайжирсаар байв. Ийм хөдөлмөрч зан хүмүүс тэр бүр уналтдаггүй. Тэгээд 2022 он ирж бүх зүйл өөрчлөгдсөн. Love Between Fairy and Devil гарч жинхэнэ утгаараа тесрэл болсон. Хятадыг тэр чигтэн байлдан дагуулсан энэхүү уран зөгнөлт романтик драм удалгүй олон улсын үзэгчдийг татаж эхэлсэн. Энэ драм Жан Ленхо асар том бүтээлийг өөрийн харизан болон жүжиглэх чадвараараа үрж чаддаг гэдгийг харуулсан. Гэхдээ 2023 он бүрч хүчтэй байлаа. Тэр нэг жилийн 3 бүтээл тоглосон. Тэр тундаа сүүлийнх нь бүрч онцгой байв. Тэрээр Жан Вэй гих хурц ухаантай тооцоотой хааны багшийн дүрийг бүтээсэн. Тэрээр эзэн хааны ордны улс төр нууц хуйлдааны дунд орооцолсон нэгэн байлаа. Үзэгчид түүнд үнэхээр ухаангүй дурлсан. Энэ драм My Drama List дээр 46,000 гаруй үзэгчдийн анхаарлыг татаж 9.1 гэсэн үнэлгээг авсан. Хятад драмын хувьд ийм өндөр үзүүлэлт маш ховор. Салбарынхаа ч үнийг анзаарсан. Тэр жилдээ Aichi Scream Night-ийн шинээр тодорч буй залуу жүжигчин болон Weba Night-ийн оны шилдэг өсөн дэвшиж буй жүжигчин зэрэг шагналуудыг хүртсэн. Ердөө 2 жилийн дотор шин залуу жүжигчнээс салбарын хамгийн эрэлттэй жүжигчдийн нэг болж чадсан юм. 2022 он болон 2023 он түүний эргэлтийн цэг байсан бол 2025 болон 2026 он бол түүний жинхэнэ гол дүрийн үе эхэлсэн жилүүд байлаа. 2025 онд The Best Thing драмд Хятадын уламжлалт ангаах ухааны эмч Ши Вэгийн дүрийг бүтээсэн. Түүний бүтээсэн дээр үнэхээр зөөлөн халамжтай байсан тул үзэгчид сэтгэл хэсэг төртөл уйлж байлаа. Түүний өнөөг хүртэл бүтээсэн хамгийн илдэг тулаахан дүр байсан гэж хэлж болно. Олон улсын үзэгчид ч бас түүнд бүрэн татагдсан. Гэтэл дараа нь 2026 оны 3 дугаар сар ирлээ. Энд нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Pursuit of Jade Drum нээлттэй хийснийхаа дараагаар Netflix-ийн шилдэг 10 техний 7 хоногтой шууд л багтсан. Хятад драмын хувьд бол энэ үнэхээр том амжилт. Өөрөөр хэлбэл Netflix дээр ийм төвшөнд хүрсэн хятад драм маш цөөхөн. Тэрээр энэ цувралд Сижин химээх хүчирхэг Уан Хуагийн дүрийг бүтээдэг. Тэрээр шархадсан эрдэмтэн мэд дүрсгэн нуугдж байгаа бөгөөд үйл явдал нь өшөө авалт улс төрийн хувьд аажмар хөгжих хайрын түүхийг хослуулдаг. Драмын зураг авалтын чанаранд хүртэл урд өмнө нэг ч хятад драм үзэж байгаагүй хүмүүсийг татгад хүргэж байлаа. Жан Ленхо одоо Азийн хамгийн сайн хадгалагдсан нууц байхаа болсон. Тэр бүрэн утгаараа дэлхийн хэмжээний од болжээ. Үнийг хэлгээд тэр үнийг аль хэдийнэ хүртэх цаг нь болсон гэж бодож байна. Та аль хэдийнэ Жан Ленхогийн фэн байсан уу? Эсвэл Pursuit of Jade Drum таныг Жан Ленхогийн фэн болоход хүргэсэн үү? Сэтгэл хэсэгт бичээрэй. Хэрвээ та ийм төрлийн контент жүжигчдийн дэлгэрэнгүй танилцуулга хятад драмын талаар илүү ихийг мэдхийг хүсэж байвал сувгтаа subscribe хийгээд хонхоо дараарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа түр баяртай.